Египтэр ногоон болон цагаан өнгийг үндсэн өнгөөрөө сонгосон Аль-Араб мэдээллийн сувг нь Бахрейнд байрлаж байгаа бөгөөд исламын улс алан хэдэгч бүлэглэл барьцаалагдаад байгаа. Японы иргэн Кенжи Гото алан хэдэгчдийн гарт амь алдсан тухай мэдээлэлээр шууд эфир нээжээ. Манай телевизийн хувьд араб үзэгчдэд чухал гэсэн мэдээллийг шилж сонгон бэлтгэн хүрэх болно. Дэлхий дээр олон мэдээллийн сувгууд байгаа. Тэр чухалаараа бид яг одоо өнөөдөр арабын орнуудад ач холбогдолтой мэдээллүүдийг шилж бэлтгэн хүрэх болно. Аль-Араб телевизэн араб хэлээр цацагддаг телевизийн сувгуудын дунд шинээр нэгдэж байгаа сүүлийн үеийн шин тоглогч болж байна. Энэ бүс нутагт Катар төвтэй Аль-Жазира сувг нь 19 жилийн өмнө нэгдэж үйл ажиллагаагаа явуулж эхэлснээс хойш дэлхийд тахны нэр хүндтэй телевизүүдийн нэг болж чадсан байдаг. Харин шинээр нэгдэж байгаа Аль-Араб телевизэн 2003 онд Дубайд нэгдсэн Аль-Арабия сувгийн шин өрсөлдөгч гэж өөрсдөө хэлж байна. Аль-Арабия сувгийг Сауди Арабийн хаан Фад ахсны хадамд шейх Валид Аль-Ибрагим эзэмшдэг. Сауди Арабын хунтаж Аль-Валид бин Талал нь хааны гэр бүлийн гишүүн бөгөөд тэрээр таалал төгсөн хаан Абдуллагийн үеэлэм хараа хяналт өндөртэй исламын шашинтай энэ хаан тулсад Аль-Валид хунтаж хаан цэсэгт ямар нэгэн албан тушаалх ашдаггүй. Гэхдээ тэрээр үе үе нийгмийн эдийн засгийн талаар хүчтэй шүүмжлэл хийдгээр алдартай нэг юм аа. Хунтаж Аль-Валид бин Талалын талаар баг зэргийн мэдээлэл хүрэхэд тэрээр 1955 оны 3-р сарын 7-нд төрсэн Сауди Араб улсын бизнес эрхлэгч томоохон хөрөнгө оруулагч юм. Хааны гэр бүлийн гишүүн Times Global-с түүнийг 2008 оны дэлхийн хамгийн нөлөө бүхий 100 хүний нэгээр тодруулж байсан. Тэрээр банк санхүүгийн байгууллага үйлчлэгч очт буудал хэвлэл мэдээллийн entertainment жижиглэн худалдаа хөдөө аж ахуй иргэний агаарын тээвэр технологи болон үйл хөдлөх хөрөнгө гэсэн салбаруудад үйл ажиллагаа явуулдаг томоохон компаниудыг эзэмшдэг. 2013 оны 3-р сарын байдлаар хунтаж Аль-Валид дэлхийн хамгийн чинээлэг иргэдийн 26-р байранд эд хөрөнгөийнхөө хэмжээгээр бичигдэж байсан бөгөөд түүний нийт хөрөнгийг 31.2 тэрбум ам.доллар гэж тооцож байна. Бид мэдээж өрсөлдөгч ихтэй зах зээлд хөл тавьж байна. Арабын хойхт мэдээллийн олон сувгууд байна. Гэхдээ зарим сувгууд нь өөрсдийн зорилгоо мартаж мэдээллийн тэнцвэртэй байдлыг алдагдуулчихад байгаа. Бид харин тэр замаар явахгүй гэдгээ албан ёсоор мэдэтмээр байна. Шүүмжлэгчдийн хувьд арабын орнуудын телевизүүдийг эзнэх эрх ашиг улс төрийн үзэл бодолд нийцүүлсэн мэдээллийг цацдаг гэж шүүмжилдэг. Ялангуяа 2011 оны арабын хаврын хувьсгалын үеэр ойрхон орнууд болон Хойд Африкийн орнууд эрх баригчдын талд мэдээллийг цацж байсан юм а. Гэхдээ хэвлэл мэдээллийн салбар шинээр хөл тавьдаг Аль-Араб телевизэн мэдээллийн үнэн бодит тэнцвэртэй байдлыг хангаж ажиллана гэдгийг амлаад байна.